Нарийн дахь Монгол ард улс социализмын материал техникийн баазыг байгуулж дуусгах, коммунизмд шилжин орох бэлтгэлийг хангах үе шатандаа орж байна хэмээн ярих боллоо. Лекунд хур трээний хувьд 1965 онд манай орон Англи, Итали, Өрнөд Герман зэрэг хөрөнгөтөн орнуудыг гүйцээд түрүүлжээ. Бүх хүчнээ эгнээнэ нэгдэл нэгтрэл бэхждэг байна. Энхтайван коммунизм болтугай. Монгол улс социализмыг төгс байгуулж гүйцэх шатандаа шилжин орлоо. Монгол орны нэр хүнд дэлхийн дацанд их өслөө. Капитализмыг алгас чарээсэн манай орны туршлагыг хөгжиж байгаа орнууд шинэхэн судалж байна. Социализмын ууган орон авгай хэл зөвлөлт холбоот улсын төрсөн дүү бүгд найрамдах Монгол ард улс удирдан чиглүүлэгч, зоригжуулан зохион байгуулагч Энхний хайрт Монгол ардын хувьсгалтныхаа зүг мөргөн удирдлагаар хөгжлийн шинэ өндөрлөгийг эзлэн авсаар байна. Зөвлөлт холбоот улсын сэтгэл ханамжгүй эгүүмэр тусламжийн ачаар манай орон үе дүр уурхайн олон цогцолборууд байгуулагдлаа. Өрсөн доор эрт нэр баялаг хүний хэрэгцээ цөм багтсан яндаж болдгүй далай шиг яасан баяндаг вэ? Ямар их аз заяагаар эзэн болж төрвөө бид. Зөвлөлт холбоот улсын нам төрийн гарамгай удирдагч олон улсын коммунист ажилчны хөдөлгөөний нэртэй зүтгэлтэн манай ардтны дотны хань тулаг тулгуур болсон нөхөр Леонид Ильич Брежнев бидний ард талд байлаа. Монголын ард түмний дайчин Монгол Монгол ардын хувьсгал мөн болтугай. Манай орны ажилчин хоршоосын хөдөлмөрийн цахиулны нэр тэр яруу алдар бололтугай. Монгол зөвлөлтийн ард түмэн социализмын бүх ард түмэн орны ард түмний ах дүүгийн алдаршгүй найрамдал дан болтугай. Орчин үеийн хувьсгал бүх хүчний нэгдэл нэгтрэл бэхждэг. Ай коммунизм болтугай. Монгол улсын тусын тулд амьдын хайргүй зүтгэж явсан хүний нэг бол манай гарамгай удирдагчийн эхнэр Анастасия Цэдэнбалаа Филатова билээ. Жаргалан хүрээгүй хүүхэд багачуудын төлөө их ёсны хайр халамж тавьж байсан.